Ирсэн. Тэг надаа ингээ бүүргэр өгсөн. Бүүргэд нь ингээ бусад ангид нар байна. Энийг манай ангихан бүгдээрээ ингээ цэнхэр цанцтай. Би ч гэсэн өөрө цэнхэр цанцтай. Оо бид нар ингээ хөлмгийн тал байдаг. Ирсэн байна. Үнэхээр том хөлмгийн тал бай. Амар том энэ ингээ гүйлти замтай. Very good. Тэрэг та бүгд төлөмөө тоглолт юм. Я бүр яг ингээд бүр амар том. Та тэгээ ер нь бол дараа нь баахан тэмцээн интервалсан. Тэгээд нийтийн гүйлт 100 метрийн гүйлт тэгээд ингээд урлаг талаас бол зураг тэгээд дуу энэ тэгээд ер нь бол зөндөө олон тэмцээнүүд болсон. Тэгээд тэр оронд нь би ингээд камера бариад яваад чадаагүй. Цөвгөндөө ингээд өрхцөн. 100 метрийн гүйлтэн дээр бол манаа нэг манай ангийн хүл өмгч хүүхдүүд байдیں۔ Тэр ингээд ягаад нэгдүгээр өрөнд орсон? Арийн нийтийн гүйлтээр бол би угаасаа чирүүлсэн. Би нэх юмр би тэмэртэй сайн биш. Тэгээд нэг талаас манай найз маань, нэг талаас бас манай нөгөө найз маань ингээд бүр амар хурдан хоёр найз маань ингээд татаад би ар ингээд бүр ниссэн зөө бүр ингээд үү гэнгээ ингээд ниссэн зөө. Тэгээд ингээд би бүр ингээд баг нисч хата эрплейн модаасаасан. Тэгээд цааша би ингээд юу зураг дээр манай хэдлөхороо бүр амар лаг зураг зурсан байсан. Тэгээд манай ингээд баруу бүх ингээд гой зурдаг хүмүүс нийлээд зураг зурсан. Дуун дээр нь мэдээж би орсон байгаа. Гэхдээ би амар хогийн дулцсан болохоор би энэ бичлэг дээр дуугаа оруулмаар байна. Гэхдээ ах удаа тэгэл орсон. Би нөө нэг Евро 24-ийн дууг дуулсан. Тэгээд цааша ингээд бид нар зүг зүгээр ирсэн чи гинт юм манан татаад амар хүйтэн болсон зөө бүр ингээ манан татаад. За тэгээд намайг ер нь бол би найзуудтайгаа амар олон юм авсан шүү дээ. Тэгээд би болохоор өөрөө мөнгөөр тэгээд Ove Star-ын кимчидэг тэгээд Skittles тэгээд нэг бох тэгснээ нөө нэг Kinder-ийн нэг кейк шиг юм байдаг шүү дээ. Тэрийг тэгснээ нэг дээрээс нэг Gummy Bear тэгээд нэг хоёр нэг юулээ PhD нөгөөх нь нэг мульт авсан.